Нийтдээ 83 аж ахуйн нэг жин ашигт малтмуулын тусгай зөвшөөрлийг хүчингү болгосон нь хууль бус гэж улсын хурлын өргөдлийн байнг ороонд хандсан байна. 2009 онд нийтдээ 106 ашигт малтмуулын тусгай зөвшөөрлийг сонгон шалгаруулалтгүйгээр олгосон нь шүүхээр тогтоогдож аж ахуйн нэгжүүдийн тусгай зөвшөөрлийг цуцлахаар болжээ. Хууль зөрчлийн үйлдэлээс болж 28 тэрбум төгрөгийн охирол учирсан байна. Гэхдээ байнг ороодын гишүүд аж ахуйн нэгжүүд ч алдаа гаргасныг онцоллоо. Сонгон шалгаруулалтаа явагддаг гэдгийг мэдсээр байж зөвшөөрөл олж авсан нь өөрөө хууль зөрчсөн үйлдэл гэж хэд хэдэн гэж үзлээ. Харин аж ахуйн нэгжүүдийн хувьд төрийн албан тушаалтны буруугаас иргэн аж ахуйн нэгжид учирсан хохирлыг төр хариуцна гэсэн хуулийн хүрээнд гомдол гаргасан байна. Байнгын орны гишүүд асуудлыг айлуулах хуульд нийцүүлэн шийдвэрлэх ёстойг онцолсон 106 лицензийн эзэмшиж байсан компаниудын эрхийг нь буцаа олгыг гэхээр одоо хүчин төгөлдөр байгаа ашигт малтмуулын зөвшөөрөл олохгүй гэсэн хууль зөрчнө. Тийм учраас тусгай зөвшөөрлийн сонгон шалгаруулалтанд оруулахад давуу эрх олгох саналыг ажлын хэсэг гаргажээ. Одоо хохирчдын нөгөө нэг гаргасан хөрөнгөний нөхөөлөх энэ хийгдхийн тулд зайлшгүй сонгон шалгуулалтад одоо байгаа журмынхаа өөрчлөх шаардлагатай болж байна. Тэгэхээр энийг өөрчлөхдөө одоо яг хуулийн дагуу ямар байдлаар өөрчлөх үү гэдэг бид нар бас ажлын хэсэг дээр бас энэ чиглэлээр санал ажилласан. Тэгэхээр энийг бас сонгон шалгуулалтын журмандаа өөрчлөлт оруулж ийж л энийг хийхгүй бол болохгүй байгаа. Тэгээд бид нар бол яг зүгээр нөгөө дахин олох болон нөгөө тайгуулын тусгай зөвшөөрөл шинээр олох гэдэг дээр бол ойлголт бол ерөөсөө энэ 106 шалгаагүй шинээр олох гэдэг л хууль зүйн томьёолдоор байж байгаа. Тэгээд энэ дээр хуульчд маань яриад гаргалгаа зүв байх юм бол бид нарт яах юм байхгүй. За хайгуулын үрдөнгөө болсон талбай мөн ажлын байраа алдсан иргэд за дээр нь дахиад ийм асуудал гарвал ингээд яриад суухгүй тулд нийгмир шүйдэх ёстой гэдэг байр суурийг гишүүд илэрхийллээ. Тэр эрсдлийг бол өөрсдөө л үүрэх ёстой гэдэгтэр хайгуул дээр бол би санал нийлж байгаа. Гэхдээ энэ ямар тохиолдолд вэ гэхээр энэ хүмүүс хайгуулаа дуустал хийсэн тохиолдолд эрсдээ өөрсдөө үрж байгаа. Одоогийн хуулиар. А гэтэл энэ хүмүүс тэр дуустал ажиллах эрсдлээ үүрэх боломжийг нь олгоогүйгээр энийг ингээ хаацсан учраас энэ гол одоо асуудал байгаамаа. Дахиж ийм зүйл гарахгүй байхаар бид нар хуулийн төслийг өөрчилдөг юм. Одоо гарах гэж байгаа хуульд нь өөрчлөлт оруулдаг юм. Ийм маягаар шийдэхгүй бол бид нар ингээд нэг хоёр тохиолдлыг авч хилцээд яг тэр хүмүүсүүдд нь шийдээ яваад гэвэл энэ Монгол улсын хуулийн тогтолцоонч тийм биш. Энэ бол буруу жишг тогтож явна гэдгийг л бурмаа дараа би хэлэх гэсэн. Тийм учраас энэ их хурлын тогтоолынхоо төслийг агуулгаар нь өөрчлөлмөр байна. Тэгэхгүй бол их хурл яг их хурл биш. Засгийн газар биш. Шүүхэн шүүх гэдэг нь төрийн энэ засаглалуудын хоорондын тогтолцоонууд институцуудын хоорондын ялгаа бид нар энэ тогтоолын төсөөр алга болох гэдэг шүү дээ. Энэ өөрөө төрийн том гажууд болж цаашаа явах учраас би бас байнга орооны гишүүдтэй энэ дээр жоохон анхааралтай хандахгүй бол болохгүй шүү. Тэгэхээр энэг агуулгаар нь солио гэдэг л энэ санал гармаар. Асуудлыг айлуулах төвөг учруулахгүйгээр шийдэх ёстой гэж гишүүд үзэж байна. Гэхдээ ашигт малтмлын тухай хуулийн өөрчлөлт яригдаж байгаа энэ үед хуулиндаа нийцүүлэх ёстойг сайтар анхаарахыг онцоллоо.